Шинжлэх ухаан таны мэдхийн Одмондөр сувгийн Сиамбигийн түүх нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн боллоо. Энэхүү өдрийн мэндийг хүргэе. За ингээд энэхүү нэвтрүүлгийг Америк сургуулийн түүхэн багш Маратхан бид бүхэнд бэлтгэн өргөдөг. Өдрийн мэнд. За өдрийн мэнд хүргэе. Нэвтрүүлгийн маань ивент тэтгэгчээр ногоон ирээдүйг хөгжүүлэх үрээтэй MMS компани болон Монголын ажлын байрны үндэсний платформ Зангиамын хамт олон маань ажиллаж байна. Та бүхэн маань нэвтрүүлгээ NTV телевизээр болон Одмондөр радио 83.3 107 хостолгоор хүлээн аван сонсож байгаа. За өнөөдрийн сэдв. Өнөөдрийн сэдв бол Сиамбигийн задрал гэсэн сэдв байгаа. За өмнөх дугаарт бол хоёулаа Танши ухаан 90 үе буюу Танши ухаагийн яг Сиамби гүрнийг удирдсан, Сиамби улсыг байгуулсан, Сиамбиг Ос Төв Азийн чэйжний хамгийн хүчирхэг эзэнт гүрний хэмжээнд хүргэсэн ийм том мундаг хаан. Үүнээс гадна Сиамби нарын тэр олон үндэстэн овг аймагуудыг бүгдийг нь хорон цуглуулсан. Ер нь Сиамби хэмээх нэрийн доор байгаа бүх овг аймагуд Танши ухаагийн зарлиг үг энэ бүх зүйлийг бол үг дуугууд дагж исэн ийм үйл явдлын тухай ярьсан. За тэгэхээр энэс өмнөх үйл явдал бол бас юу болсон бэ гэхлээр Сиамби нар хүннүү нарыг сулранд оройтсон үеийг нь ашиглаад нийтийн тооллын өмнөх 1-р зуунд бол товоож гарч ирсэн. За ингэхдээ бол мэдээж төр засаг ингээ хаантай байгаагүй. За ингээд энэ нь бол аймгийн холбоо гэсэн ийм том бүрэлдэхүүнтэй байсан. За эдгээр аймгийн холбоонууд нь бол яасан бэ гэхлээр улмаар бол хүннүг довтлоод хүннүг мөхөөх үүнээс гадна хаан улсын хойд хил хязгаараар түвээх дайм тулаан хийх энэ мэтлэнгээр явсаар байгаа та нийтийн тооллын 156 онд Сиамбичууд бол олон ханилэг улс овг аймагуд байгаа шүү дээ. Эдгээрийг бүгднийг нь бол яасан бэхээр Таншинхуа гэдэг хаан гарч ирэнгуутаа бүгдийг нэг гарн доор гэж захирах болсон. За тэгэхээр энэ цагаас эхлээд Сиамби нарын довтлогоо бол улам их эрчимдсэн бөгөөд Сиамби нарыг бол тэдний зэвсэг хурц морь хурдан хүннүгээс нэн төвчээртэй тэдний цэрэг нэг бум гар бумаа гэж хэлсэн байдаг. За энэ бүх зүйлүүд нь бол яг ямар учиртай юм бэ гэхлээр Сиамби бол ерөнхийдөө бол Төв Азийн чэйжнээ бүр хамгийн тодороо гарч иж байгаа байхгүй. За энэ нь бол яг Сиамбигийн түүхийн бол нэлээд оргил хэсэг гэсэн. За гэтэл энэ үйл явдлаас хойшоогоо юу болсон бэ гэхлээр 181 он Таншинхуа бол 40 гаруй наснда. За түүхийн судлаад үзэх юм бол 40 нас гэж гарч ирдэг. Зарим нэг түүхэн сурвалж бол 45 нас гэж гарч ирдэг л дээ. За тэгээ ер нь бол 40 гаруй наснда болвол таалал төгссөн. За Сиамби улсын цаашдын хувь заяа бол мэдээж энэ хаантай нэлээд холбоотой. Учир нь юу гэхээр Таншинхуаг нас барсны дараа болвол хин хаан ширээнд суухаа гэдэг хаан ширээний төлөөх өрсөлдөөн явагдах ийм үйл явц эхлэл суурин тавигдаж байгаа. За энэ учраас бол Таншинхуан хүү бол Хэлиан гэдэг хүүн залгамжлаад хаан болсон. За тэрээр бол ер нь бол яг түүхэн сурвалжуудад бичснээр бол хан улсын хил хязгаарлал, умарт хил хязгаарлал хэд хэдэн удаагийн ийм довтлогоо хийсэн боловч амжилт олоогүй байгаа. За тэгээд ер нь бол Хэлиан бол энэ ухаан чадлаараа аавда хүрэхгүй ер нь нэг тийм жоохон муу хүн байсан гэж хэлээд байгаа байхгүй. За энийг болохоор яг тэр эртний хятад сурвалж бичигт бол Хэлиан бол эд баялагд сувдаг шунхай. Завхаа явдалтай. Зарга таслагтай голч биш, одоо ингээд нүүн авилгал авч одоо ингээд хэрэг шийддэг хаан нэг асуудаг шийдэх гэдэг шүү дээ. За тэгэхээр энэ авилгалд идэгцэн гэж байгаа байхгүй. За тэгээ мэдээж авилгалд идэгцэн түр ямар байх вэ гэдэг нь бол ойлгомжтой. Цаашаага илүүлэх задарна гэсэн үг За тэгээд дээрэр бол ер нь бол бусдын ийм нэг ийм эрх мэдлийг булааж авах гэдэг ч юм уу бусдыг хүлээн зөвшөөрөх энэ тал дээр бол айгу тийм тодогдолтой хүн байсан байгаа. За тэгээ Сиамбиг олон овг аймаг ер нь бол түүнд захирагдахаас татгалзаж эхэлж байгаа. За татгалзаж эхэлсэн тэр бүхэл ер нь Сиамбигийн баг тал шахуун бол Хэлианд бол захирагдахыг хүсэхгүй болж эхэлж байгаа байхгүй. За яг энэ үед нь бол Хэлиан бол юу бодож эхэлсэн бэ гэхэлэр өөрийнхөө алдсан нэр хүндийг сэргээхийн тулд хан улс руу довтолж агуу дайны ялалт байгуулж өөрийнхөө ингээд нэр хүндийг сэргээн гэж бодсон байгаа юм л да. За ингээд хан улсын нэг юм бэди тойрог гэж байгаа байхгүй. Энэ тойрог руу довтлох байлдааны үеэр бол яг тэр нэг хан улсын нэг мэрэгэн харваач хүн гэж байгаа байхгүй. Мэргэжлийн мэрэгэн харваач хүн хүний суманд оногдоод тэгээд таалал төгсөж байгаа. За ингээд Хэлиан бол ингээд ааваасаа хойш төд удалгүй нас барж байгаа Энэ үйл явдал нь өөрөө угаасаа ингээд нэг задрах гадсан нэг үйл явдал байгаа. За үүнээс гадна нэг задралыг улам хурдан хурцсаад өчөж байгаа байхгүй. За тэгээ Таншинхуан залгамжлагч нар Хэлиан бол ер нь бол төрийн хэрэг шуурхтай мулгуу эсвэл ингээд эд юм сувдаг шунхаа гээл ингээд байжсэн энэ нь өөрөө задрахад хүрсэн бол өхөл нь бүр их илүү задрахад хүргээд өчөж байгаа байхгүй. За энэ үйл явдлаас болоод яасан бэ гэхлээр
Тэрний дараа Хелений хүү хаан ширээн суух ёстой шүү дээ. Гэтэл одоо хэдүүлээ бодоод үзээ таньшихуйгаа 40 наснда 45 наснда нас барсан гэдэг чинь Хелен бол нэлээд залуу хүн байж тарах гэдэг. Тэр 20 идтэй. За тэгэн гут чинь одоо 20 идтэй гэхээр тэрний хүү хэд настай байх вэ? Үнэхээр бага настай хүүхдтэй нэстэй тий. За тийм учраас ер нь бол бага насны хүүхэд бол хаан ширээн суух боломжгүй байгаа байхгүй. Нэгдүгürt бол улс төрийн байдал айгүй хэцүү байна тий. Задрахад хүрчээд байна. Тогтворгүй байгаад байна. За яг энэ үед нь бол яасан бэ гэхлээр түүний одоо авга ахын хүү гэж байгаа байхгүй. Одоо ахын хүү Кутов гэдэг. За энэ хүү бол хаан ширээн суусан байгаа. Хелений оронд хаан ширээн сууж байна. За тэгэхээр нөгөө нэг таньшихуйн гудамын дотор хаан ширээний төлөө хөрсөлдөөн ингээд яваад эхэлж байгаа байхгүй. За энийг болохоор яг хожуу хан улсын сударт болохоор Ухаан Сямбгийн шаштар гэдэг яг энэ бүлэг дээр бол Хелений хүү Цян маань гэж байгаа байхгүй. Цян маань нас бага учир түүний одоо тий авга ахын одоо хүү ингээд хаан ширээнд суусан. Тэгээ хожим болвол одоо нөгөө нэг Хелений хүү Цэн маань шүү дээ тий. Өсөж том болонгуудаа яасан бэ гэхээр хаан ширээгээ надад өгөө гэж байгаа байхгүй. За ингээд үгүнгут нэг гүдөө бол одоо юу гэж хаан ширээг те бэлэн одоо суудсан суурин дээр тэрийг юу болоо гэж өгөх үү. За ингэн гут чинь энэ бол энэ хоёр том одоо язгууртны дунд бол улс төрийн том үүмэн самун үүсэж байгаа байхгүй юу. Яг л нэг хаан нэг том ноён те. За тэгэхээр энэ тогтворгүй байдал бол цаашаага бол Сямбигийн задралыг те юун зогсоох улам л даймжруулах ийм асуудал болоод эхэлж байгаа. За ингээд нөгөө хаан ширээний төлөөх тэмцлийн улмаас болвол одоо Сямби бодвол ингээд бүр эвгүй байдалд орчлаа тий. За тэгээд хин Цян маань одоо Хелений хүү тий таньшихуйг одоо ачигсууг шүү дээ тий. Хаан бол чадсангүй. За тийм учраас таньшихуйн удмынхан болвол одоо ингээд тий Сямбигийн одоо энэ сулранд оройтоход хаан ширээний төлөөх тэмцэл нь бол улам хурцтаад эхэлж байгаа. За энэ талаар болохоор гурван улсын ойлгын Уван Сямбигийн шаштард гэж байгаа байхгүй юу? Ухаан Сямбигийн шаштард за түүнээс судалгүй гэж байгаа байхгүй юу? Ер нь Сямби дотор бол томоохон ноёдууд гарч ирж байгаа. Мэдээж одоо хаан сулраад эхлэн гэдэг чинь бол томоохон ноёдын эрх мэдэл томрож эхэлнэ. Дээрээс нь хүч чадал нь ихсэн гэсэн үг байхгүй юу? Сул хаантай байгаа юм чинь угаасаа өөртөхгүй яхаа тийм үстэй. За тэгэн гут томоохон ноёдууд ингээ гарч ирж байгаа. Энэ үйл явдалтай холбоотойгоор бас нөгөө хан улсын түүхтэй холбогдож байгаа юм л да. 200-аад оны ихээр бол хан улсад бол нөгөө цаав гэдэг нэг нэлээд нөхөр гарч ирсэн шүү дээ тий. За энэ нөхөр гарч ирэн гутаа том төрийн эргэлт бослого хийж эхэлсэн байхгүй юу? За ингээд нөгөө бараг төрийг гартаа хатгаж эхэлж исэн хан улсын төрийг. За яг энэ үед нь бол энэ Юн Шао бас Юн Си гэдэг нэг юм хоёр томоохон ийм ноёд цэргийн жанжтай байсан байгаа байхгүй. За эдгээр хүмүүс бол цаавтаа маргалцсныхаа улмаас болвол энэ Сямбигийн Татун гэдэг энэ нэг цэргийн жанжин дээр ирсэн байгаа. За тэгээ цэргийн жанжин бол энэ хоёр хүний хүчийг ашигласнаар бол нэлээд хүчтэй болж эхэлсэн. За тэгээд одоо нэг Татун гэдэг хүний нэр гараад ирлээ те. За Татун гэж яг хэн бэ гэхлээр тэр бол яг тухайн үедээ бол нэлээд ихэд хүчрэгдсэн ийм том ноён байсан байгаа байхгүй. За тэгэхээр мэдээж том ноён дээрэс нь хаан ямар байгуу гэхлээр хаан болвол эрх мэдэл султаа байгаа те. Задралыг ингээд төрөсгөж яваад байгаа. Тийм учраас томоохон ноёдуудын гол хэрэглэх арга нь бол бие даах гэсэн орлогод байхгүй. За ингээд нөгөөдөг чинь бие даахыг оролдож эхэлж байгаа. За яг ийм үед бол хан улсын зүүн хойд хилийг те Татун бол довтлож төвөөсөн байгаа байхгүй. За ингэж хан улсын хилийг төвөөж ийнэ гэдэг нь бол тухайн хан үндэстэнгүүдийн одоо анхаарал те. За энэ яг юм хүн бэ гэдэг ийм зүйл болж эхэлж байгаа. За ингээд тэрний талаар бол түүх сурвалжид бол тэмдэглэж үлдээсэн байдаг. За тэрэн дээр бол хилийн хязгаарын хүмүүс гэж байгаа байхгүй. Хил хязгаарын хөгшчүүл энэ бол ингээ хөгшин бааtruуд гэж байгаа. За энэ хүмүүс болвол Татуныг болвол бараг л модон шаниутай адилтгаж үздэг гэж байгаа байхгүй. Ягаад гэвэл тэрээр бол үнэхээр баатар зоригтой, дайчин, ер нь удирдахч байж байгаа тий. Ер нь бол ийм хүчрэгдсэн ийм сайн хүн байсан. Тийм учраас яах вэ гэхлээр хан улс бол энд бол маш том анхаарал тавьж байгаа. За хан улсын төрийг бол цаав гэдэг нөхөр чинь захирж байгаа шүү дээ. Тийм учраас цаав бол ер нь умард нутаг руу ялангуяа энэ Татуны удирдах байгаа тий Сямбигийн бас нэг бүлэг хэсэг хүмүүс байх гэдэг шүү дээ. Энэ рүү товтлсон. За ингээд товтлсон тэгээ гурван улсын ойлгого буюу нөгөө Ухаан Сямбигийн шаштарт болвол хэлж байгаа байхгүй. За энэ бол яг тухайн сурвалжаар бол ингэж байгаа юм. Тайзуу буюу цаавг хэлж байгаа байхгүй цаавг. За энэ бол ингээд маш олон цэрэг аваад хой зүг дайлаад ер нь тэднийг буюу Татуныг ямар ч одоо юм санамсаргүй байхад нь нэг довтлогооноор буулгаж авсан гэж байгаа. За ингээд цаадалсан гэсэн үг байхгүй цаадалж байгаа. За энтэй холбоотойгоор ер нь бол томоохон ноёдууд бие даах гад гарч ирж байна гэдэг зүйлүүд харагдаад эхэлж байгаа юм тий. За үүнээс гадна бол яг тухайн үеийн хан улсын одоо тий эртний хятадын түүхэн сурвалжуудад бол ер нь Сямбид бол нэлээд томоохон ноёдууд хүчрхэж гарч ирж байгаа. За энд бол одоо тэр ихтэй яг ингэж хэлж байгаа юм л да.
Линди, Сянди гэж байгаа байхгүй. За энэ хоёр одоо тий Овг аймаг нэлээд хүчрхэг болж эхэлсэн. Гэхдээ энэ хоёрыг Овг аймагч гэж хэлэхгүй байгаа. Хоёр хулгай гэж хэлээд байгаа байхгүй. За энэ бол мэдээж энэ Ухаан Сянби хоёрыг л хэлээд байгаа юм тий. За ингээ Ухаан Сянби хоёр бол энэ ээлжиж хүчрхчээд байна. За нэг ингээ Сянби жоохон задраад эхлээд Ухаанууд нь хүчрхчээд эхэлчихдэг тий. За иймэрхүү зүйлүүд болоод байна. За тэгээд тэдний ер нь газар нутгийг болвол нөө догшин таатун эзлээд авчихсан тий. За тэгэхээр энэ эзлээд авсан гэдэг нь болохоор одоо нөгөө нэг Таншин ухаан үеийн одоо нэг айгуу том газар нутаг байгаа штэ. Энэ газар нутаг гэхээс илүүтэйгээр таатун болвол тэр нөгөө нэг юу байгаа байхгүй. Лёсан гэдэг газар байгаа штэ тий. Лёси гэдэг хятадын. За тэр газар нутгийг эзэлж авсан байгаа. За ингээд ер нь бол Лёсыг эзэлж авснаар таатун бол дундад газрыг бол тий энэ зайдлан унав гэж байгаа байхгүй. За мэдээж хан улсын төрөө өөрөө жоохон асуудалтай байсан учраас хинч гэсэн тий умар зүгийн ноён хүчрхэг болоод ирэхээр энэ аргыг хэрэгжилж дараа. Гэхдээ нас орсон. За ингээд ер нь бол умард хязгааруудыг нь бол сүйтгэх тий иймэрхүү зүйлүүд явагдаадсан байгаа. За ингээд яг тухайн үедээ гэсэн үг. Яг тухайн үедээ болвол ер нь түүхэн сурвалжуудад бол Таншинхуа, Таатун гэдэг хоёр хүний нэрийг бол онцгойлон дурдсан нь бол санамсаргүй бас хэрэг бол биш байгаа байхгүй. За яг энэ тухай бол Монгол улсын их сургуулиас эрхлэн гаргасан тий Таван Ботын Сянби гэдэг Эртний улсын Таван Ботын Сянби гэдэг ном дээр бол илүү тодорхой бичсэн байдаг. За Таншинхуагийн удамынхан хаан ширээний төлөө тэмцэлдэх зуур бол яасан бэ гэхээр орон нутгийн удирдагч нар сая бие дааж эхэлж байгаа тий. За энэ орон нутгийн бие дааж эзэлж байгаа яг энэ үед нь бол нөгөө Кутов гэдэг шань чинь нас орж байгаа. Сянбигийн. За нас орлаа. За тэгүн гут нь түүнийг яасан бэ гэхээр бас л хүүхэд нь бага насны хүүхэд байсан байгаа. Тийм учраас түүнийг дүү бүдүүгэн нь ингээ залгамжил сууж байгаа байхгүй. За тэгээ бүдүүгэн болвол мэдээж ахыгаа залгамжил суусан боловч Сянбигийн задарлыг бас зогсоож чадсангүй. Энэ бол нөгөө нэгэн задрах үйл явц явагдаж байгаа учраас одоо бас нэг зогсоож чадахгүй байгаа байхгүй. За тэгээд ер нь бол нэг түүхэнд нэг ийм гаргалгаанууд байдаг л да. Аливаа нэг улс орон мөхлөө гэдэг бол аливаа бүх юм төсгөл бол биш байгаа байхгүй. Жишээ нь түүхэнд бол дандаа л нэг иймэрхүү зүйлсүүд болсон байдаг тий. Жишээ нь сая хүннүү гүрэн мөхлөө гэж бид нар түүхэнд ярьдаг мөртлөө баруун зүгт тэр Атила хаан яаж ийн өмнөд зүгт хүмүүн нар яаж ийн тий. Өмнөх дугаарт хоёлоос мэдж байгаа. За яг үүнтэй адилхан Сянби ч гэсэн одоо ингээд 235 онд мөксөн ингээд түүх сурвалж бичсэн байдаг. Гэтэл тэрний хараас Сянби бол тийм чинь задарж байгаа үйл явц харин дараагийн шин шат руу шилжиж алхаж байгаа энэ үйл явцыг хэлээд байгаа байхгүй. За тийм болохоор нөгөө нэг задраад байна, сулдаад байна гэдгийг болохоор манай сонсогч нар маань бас нэг сайхан ингээд эвдээ ойлгоод авчих юм бол бас нэг иймэрхүү үйл явц болж байгаа шүү гэдгийг давхар хэлчих. Тий. Одоо жишээлбэл өмнөд хүннүүгчин тэдэн онд мөксөн гэж тэмдэглэсэн хэрнээсээ 100 жилийн дараа чсэндээ тэр өмнөд хүннүү байгаад байгаа шүү дээ тий. Зүгээр л энэ дахиад нэг юм хүчрхэгч ч юм уу эсвэл дараагийн төвд улс байгуулагдах хүртэлх байгаад ингээд байгаад байгаа эсхийг хэлээд байгаа шүү дээ. Яг үнэ. За хоёул хамтран хэлцээ танилцуулчих юм уу? За тэгээ. За нэвтрүүлгийн маань ивент итгэж те энэхүү нэвтрүүлгийг явуулах боломжоор бас бид бүхнийг дэмжиж байдаг, хангаж байдаг хамтран ажиллагч талаас та бүхэндээ танилцуулъя хамтраасаа. За энэ дэр бол одоо манай нэлээд одоо энэ чи буянтай байгууллага. Яагаад юм гэхээр энэ байгууллагаар дамжиж маш олон хүн ажлын байртай болдог. Хүн одоо ажилтай төрөлтэй байна гэдэг бол анханасаа л хэлдэг байсан тий. Баг багаас цагдаг байсан шүү дээ тий. Ажилтай бай, анкиатай бай гэдэл тий. Гэтэл бид бүхний иргэн тойронд одоо зүгээр хэрвээ ажил хайж байгаа хүн байх юм бол, найз нөхөд байх юм бол одоо би бол зүгээр чи ажил олж хийгээч гэхээс илүү зүгээр л багийн зангаа эмээнийг санал болгочихд болоо байхгүй. Тэгэхээр тэн лүү ороод хүн өөрийнх нь насанд болон өөрийнх нь чадварт өөрийнх нь тэр хүсэж байгаа мэрэгжилд нь юм уу юунд нь таарсан бүхэл төрлийн ажлын байрыг бүгднгийн нэг дор базаад ингээ байлгаж идэг ийм хамт олон юм байна. За одоо жишээлбэл 45-аас дээш насны иргэдэд зориулсан ажлын байр байна л да 45-аас дээш насныхаа. Тэгэхээр энэ ажлын байр ч одоо баг 750-аас дээш ажлын байр бэлэн байж байгаа гэж байгаа. За дээрэс нь туршлага шаардахгүй буюу те заавал мэрэгчлэг туршлага нэтрийн юм шаардахгүйгээр одоо 1650-аас дээш ажлын байр байна. За дээрэс нь барилга, үл хөдлөх хөрөнгө, банк санхүү гэх мэт салбарт одоо 1500-аас дээш ажлын байр яг одоо зарлагдсан таныг хүлээж байгаа. За тэгээ Монголын иргэн бүрд ажлын байр ураатай Зангаа эмээний хамт олон маань өөрсдийн энэ хүү үйлчилгээгээ за аппликейшн байгаа. Дээрээс нь вебсайт хөлбөртаагаас гадна цахим сургалтын платформыг, аудио номын санг, B2B буюу бизнес платформыг, за байгууллагын танхимын сургалт, цалин хөлсний судалгаа, байгууллагын хүний нөөцөд зориулсан сэтгүүл зэрэг хүний нөөцийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн ур чадварыг нэмэгдүүлэх зорилгоор ингээд цогцоор нь энэ ажиллагааг явуулдаг. Ийм хамт олон байгаамаа. За тэгээд Монголын ажлын байрны үндэсний платформ Зангаа эмээний хамт олонд баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. За бүдүүг байна.
За Будүг нь одоо ингээд шань юу Сиамбигийн хаан боллоо шүү дээ тий. За ингээд Сиамбигийн хаан болсон боловч энэ бол мэдээж бага залуу насны хаан байгаа. За тийм учраас одоо нөө орон нутгийн ноёдууд бол тий язгууртнууд бие даахыг бол улам л их оролдож байгаа. За эндээс нэг тодорч гарч ирж байгаа хүн болохоор Пүлүү хаан гэдэг хүн байгаа байхгүй Пүлүү хаан. За Пүлүү хаан бол яасан бэ гэхээр хэдэн 10,000 цэрэгтэй. За тэгээд ингээ арт иргэдч гэсэн маш олонтой өөрийнхөө захирж байгаа тий. За ингээд тэр бол яасан бэ гэхлээр ингээд нөгөө нэг эрх мэдэл нь арай л гайгүй өсөд эхэлжсэн чинь яг тэр үед нь дай тойрог гэдэг нэг юм тойрог байгаа байхгүй. Тэр тойрогт юм ухаанчуудыг удирдах сууж байгаа энэ Нанченди гэдэг нэг юм ноён байгаа. Жанжин тий. За энэ хүн бол Пүлүү хааныг даахаа илэрхийлсэн байна. За ингээ Пүлүү хааныг даахаа илэрхийлээд нэг түмэн морь цэргээ дагуулад ирж байгаа байхгүй. За тэгвэл нь Пүлүү хаан яг юу бодож байгаа вэ гэхээр Нэнчен энэ хоёр бол ер нь бол Сиамбигийн хааныг Будүгнийг тэг цохих, үүнээс гадна хаан усад цохилох өгөх иймэрхүү зүйлсүүдийг бодж эхэлж байгаа байхгүй. За тийм учраас ер нь хүч нөлөөгөө ихсэхийн тулд те одоо нэг энэ хоёрын цэрэг хангалтгүй байна гэж үзсэн байгаа. За ингээ хангалтгүй гэж үзсэн тэгээд энэ хоёр нийлээд бас яг энэ тухайн үед нэр алдарн те ард түмний дунд нэлээд ингээд дэлгэрч эхэлж исэн. Бас дээрэс нь цэргийн нэг авиастик жанжин байгаа. Энэ жанжин бол Кебинен гэдэг. Энэ жанжин байгаа байхгүй. За тэр Кебинен гэдэг жанжин руу илчилгээсэн. За ингээд илчилгээсэн Кебинен ч гэсэн тэр дайруу яг нэг түмэн морь цэргээ дагуулад ирсэн байгаа. За ингээд дагуулж ирснээр энэ гурав бол хоорондоо бол хамтраад ингээд нэг их хуралдаа маягийн юм хийж штэ. За их хуралдаа хийж явахдаа андгаа тангаар тавьж байгаа байхгүй. За энэ андгаа тангарууд нь бол хожим ингээд янз янзын зүйлээр гарч иж байгаа юм л да. Жишээ нь адуу гэдэг амьтныг бол хаан усад худалдаалахгүй гэдэг ч юм уу те. Иймэрхүү зүйлүүд гарч иж байгаа байхгүй. Адуу мал. За тэгэнгუთ энд мэдээж нэг андгаа тангар тавьсан. Гэхдээ яг энэ чуулганы үеэр бол Кебинен бол нөгөө Пүлүү хаан буюу нэр нөлөө бүхий гэсэн хүн байна шүү дээ. Энэ хүнийг хороодог. За ингээ хороно гэдэг бол яасан бэ гэхээр Кебинен бол ер нь засаг захиргааныг өөрөө авах гэдэг шүү дээ. Ууханы цэргийн жанжин яасан. Тэр саяны тэр нас орж байгаа тэр Пүлүү хааныг л дагаж ирсэн биз дээ. Гэтэл одоо тэр Пүлүү хааны цэргүүд, тэр ууханы цэргүүд эдгээр бүгд бол Кебинегийн захиргаанд орж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр Кебинен бол одоо ингээд бүгднгийнх нь эзэн болж байгаа. Энэ үйл явдал яг хинт маш таагүй үйл явдал болох вэ гэхлээр хаан тахгүй. За Будүгэн бол үүнээс болоод Кебинед бол нэлээд дургуцж эхэлж байгаа байхгүй. За ингээд дургуцаад ерөнхийдөө бол өөрийнхөө одоо тэр нөр бусад Овг аймгийн тэр иргэдийг өөртөө татчих авсан байгаа шүү дээ. Энд нь бол нэлээд дургуц. За тэгээд дээрэс нь яасан бэ гэхлээр саяны нэг сонирхолтой зүйл нь болохоор саяны тэр Пүлүү хааны те албат иргэдийг өөртөө авахт нь тэрний хүүн хүртэл Кебиненийг дагаж байгаа байхгүй. За ингээд энэ бүх зүйлүүд нь яасан бэ гэхлээр юу яаж байгаа. Одоо нөхцөл байдал болохоор Кебинен нэлээд хүчрхэж эхэлж байгаа. За Будүгэн буюу одоо нэг хаан байгаа шүү дээ. За энэ хаан бол мэдээж хичнээн одоо нэг хүч суулч гэсэн бас нэг улсын хаан байна шүү дээ. За ийм учраас яасан бэ гэхлээр мань хүн бол хамгийн түрүүлж холбоо барихсан орлого нь болохоор хаан улс байгаа байхгүй. За тэгээд тэр бол хаан улсууд бол маш олон адуу мал ингээд өргөн барьсны хүчинд бол Будүгэнд бол ван гэдэг цол шагнасан байгаа. Одоо нөгөө өөд нь амлж исэн цол шүү дээ тийм үстэй. Ван гэдэг цол өгөөхт нь таньших авахгүй жисэн тийм. За тэгвэл энэ цолыг авсан. За ингээд цаашаага юу болсон бэ гэхэлэр Кебинений хүч чадал өссөөр байсан тул Будүгэн бол ер нь бол Будүгөөс хаантаа илт сөргөөлдөд эхэлж байгаа шүү дээ тийм үстэй. Ирэх мэдэл нь өсч эхэлж байгаа учраас. За тийм учраас энэ хоёр бол хоорондоо хид хідэн удаа харилцан довтлцсон баг. Бие рүүгээ. За тэгэхээр нэгэн Сиамбигийн нэлээд том цэргийн эрх мэдэлтэн жанжин нөгөө талд нь болохоор хаан тий. За ингээд Будүгэн бол ялагдсан. Ялагдаад өөрийн бол 10,000 орчим өрхөө дагуулад тэгээ өөр тишийг нүүж очсон байгаа байхгүй. За тэгэн гутаа Будүгэн бас зүгээр суугаагүй. Нөгөө Пүлүү хааны хүү буюу энэ Сигүү гэдэг нэг нөхөр байгаа байхгүй. Сигүү гэдэг. За тэрийг болохоор өөрийнхөө талдаа татж оруулсан. За тэгэн гутаа юу болсон байгаа байхгүй. Будүгэн тэр нийлсэн за ингэн гутаа 224 оны үед Будүгэн Вэй улсын хааны ордонд ирж бас төрд бараалгасан байгаа байхгүй дахин. За тэгвэл Вэй умард хилийг хамгаалахаар болсон тул одоо хаан тэрэнд одоо нөгөө юм шагнал оромшуулал те иймэрхүү зүйлүүд өгж байгаа. За ингэсний үндсэн дээр Вэй улсын одоо нэг хойд хил хязгаар нь илүү тайван те амгалан болж эхэлж байгаа. Гэсэн боловч нөгөө Кебинен гэдэг хүний чинь одоо нэг харьяат нь улам олон болоолсон. Олон болоодсэн хүч хэрэгжээдсэн байгаа. За тэгэн гут чинь яг ингээд Менди одоо хаан улсын те Менди бас одоо ингээд Менди Синди гэдэг ингээд хуанды нар байгаа байхгүй. За тэрний яг Менди гэдэг хуандыгийн үед бол энэ умар зүгийн нүүдэлчтэй бол айгу найрсаг харилцаатай байсан байгаа.
Ягаад гэвэл Будүгэн болон КПН-ийг өөртөө татах бодлого ингээ явуулж ирсэн. Тэ Вэйус. Гэхдээ яг энэ үед бол яг юу болсон бэ гэхээр Будүгэн нэг юу яж байгаа шүү дээ. Умар хятад улсаас одоо нэг хойд хил хязгаарыг хамгаална гэдэг юм тохироо хийсэн байгаа шүү дээ, тий. За ийм учраас КПН ч гэсэн одоо нэг эндний сэргүүцэж довтлох, тий. Иймэрхүү арга хэмжээнүүдийг авч байгаа. Ийм үйл явдал болоод эхэлж байгаа. За тэгсээр яагаад яасан бэ гэхээр нөгөө Будүгэн болон Сигүнар, тий, албад дэрэгдэд агуулад ер нь болвол юу яасан байгаа байхгүй. Хэцүү болж эхэлж байгаа. Тэр нь болохоор нөгөө Будүгэн чинь нэг хил хязгаар хамгаалж ирсэн шүү дээ. За одоо тэгсэн чинь КПН болвол одоо найрамдиа гэдэг саналыг илгээж байгаа байхгүй 233 онд. За найрамдиа гэдэг саналыг илгээсэн. За тэгэн гут нь Будүгэн болон Сигүнар чинь те харьяат албад дэрэгдээ аван гутаа тэр хавийнхаа нөгөө хамгаалжсан газруудаа тонж дээрэмдэх иймэрхүү үйл явдлуудыг хийн гутаа буцаад ирсэн байгаа. За яг ингээ буцаад ирж яхад нь яасан бэ гэхлээр Сигүн болвол юу яасан байгаа байхгүй удахгүй буцаад явсан байгаа. Нөгөө газар руу буцаж яваад тэгэн гутаа КПН-ээс салаад авчиж байгаа байхгүй. Энэ нь ямар учиртай юм бэ гэхлээр КПН Будүгэнийг алсан. Хааныг алаа хийсэн. Бас хуурж байгаа юм байна шүү дээ, тий. За ингээ алаа хийчих байгаа гэсэн үг байхгүй. За тэгэн гут одоо энэ бол ямар учиртай юм бэ гэхлээр ер нь бол КПН-ийг бол яг энэ түүхүүд ингээ сонсонгууд ч нилээл залжин нөхөр. Эсвэл ийм нэг гүйлгээ ухаан сайтай. Эсвэл бүр одоо нэг юм ямар зэвэн гар вэ гэж бодохоор байгаа хэвээр тий. За гэтэл энийг бол түүх сударт бол яг КПН-ийг нь бол тий энэ Сиамбыг удирдах байгаа энэ зүйлүүдийг бол маш сайн толгойлгож байсан. КПН бол үнэхээр зөрөгтэй цэргүүдтэйгээ цуг байлддаг, дайн тулаанд цуг ордог. Тэр бүхэл цэргүүдийнхаа зохион байгуулалтыг цуг хийдэг. Дайн байлдаанд орж явахт нэг туг намруулах те хэнгэрэг нүдэх, энэнгүүрээ дохио өгөх гэх мэтлэнгээр байсан. Тэрнээс гадна тэр бичгийн эрдэм тэгээд дайны эрдэм те энэ бүх зүйлүүдийг үздэг байсан. Үзэж судалдаг байсан. Үүнээс гадна ер нь бол тэдний ард иргэд нь бол яг өөрийнхөө тэр КПН гэдэг жанжиндаа үнэхээр хайртай байсан байгаа байхгүй. За тэгээд тэрийг бол яг ингэж дурдсан байгаа юм л да. Харьяат иргэд нь бол те ан авд мордох, буухта ер нь тугаа мандуулаад нөгөө хэнгэрэг нүдэх те ухрах давших дохио өгөх гэх мэтлэнгээр одоо ингэж дайны тактикаар хэрэгэлдэг байсан. Тэрнээс гадна ер нь бол КПН нь өөртөө ашигтай гэж үзсэн тохиолдолд төр зөөрийн инх найрамдал те инх тайвны гэрээнүүдийг аягүй сайн хийж байгаа сте. Хийж ин те. Тэрнээс гадна КПН-ийн бас хамгийн том авааштай зан чанар гэх юм бол шунал гэдэг юм байхгүй гэж байгаа байхгүй. Энэ юу гэсэн үг вэ гэхээр одоо ямар ч цэргийн жанжин яг энд одоо ингээд нэг бие даасан том цэргийн жанжин болчлаа шүү дээ. Хэдэн зуун мянган одоо ингээд цэрэг мэрэгтэй болчихж байгаа юм. Хааныгаа хүртэл алаа. Тий, хааныгаа хүртэл давцсан хүн болчиход байна шүү дээ. За тэгэхээр чин яг энэ үед бол нэг маш том одоо ингээд эрх мэдэл дандаа ингээд санхүүдээр л явагдана шүү дээ, тий. Гэтэл дайны олзыг бол цэргүүдтэй яг жигд хувааж өгдөг гэж байгаа. За энд нь болохоор ард иргэд нөө цэрэг ирсүүд нь болохоор нөө цэргийнхаа жанжиндаа үнэхээр хайртай байсан гэж байгаа байхгүй. Сэтгэлийг нь барьцсан байхад би энэ хаалтдаг гэдэг шиг тий. Тэгээ одоо эн чин Таншиг хаан одоо үе удмыг тий таслаа ажиллаж шүү дээ. За яг наадахны чинь тухай яг ярьж байгаа байхгүй. Таслаа ажиллаа тий. За тэгэхээр ер нь бол яг ингээд сурвалжийн мэдээнүүдээс харах юм бол КПН нь бол Таншиг хаан ухсааны язгуурт биш байгаа байхгүй. За тэр зүгээр ингээд нэг баатарлаг дайчин тий шудраг эд юмд чуналтай биш удирдах байсан тул ингээд Сиамбигийн зүгээр нэг юм толгойлогч болсон. За толгойлогч болонгуудаа Сиамбигийн ихэнх газар нутгийг ингээд өөртөө нэгтгэж чадсан байгаа байхгүй. Нэгтгэж чадсан. За тэгээ түүний явуулсан улс төрийн одоо ингээд үйл ажиллагаанаас ингээд өгнөд үзэх юм бол ухаалаг удирдах байсан гэж байгаа байхгүй. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр яг л энэ цаг хугацаанд хэрвээ чи ялахгүй бол би ялна л гэсэн дүрм мөлчилж байгаа тийм учраас энийг бол маш сайн ашиглаж чадсан гэж хэлж байгаа байхгүй. Тэ. За тэгээд яг ингээ 221 онд саяны нэг үйл явдал нөгөө 233 оны нэг үйл явдал ярьлаа шүү дээ тий. За тэрнээс нэг ахаад нэг жоохон урагшилчаад бол 221 онд бол КПН нэг дагсан одоо нэг Вэй улсын гэж байгаа байхгүй. 500 гаруй өрх байсан гэж. За тэгэнгუთ энэ 500 гаруй өрхийг болохоор нөгөө дай тойрог гэдэг газарт энэ буцааж өгч суурьшуулад Вэй улсдад найрамдлын гэрээ хийчихэж байгаа байхгүй. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр нөгөө нэг КПН хүч хэрэгжээд байгаа Вэй улс анзаараад байгаа учраас тэр талаас маш том довтлогоо орж ирэх гээд байна тий. Тэгэхээр тэр талыг зогсоохын тулд 500 өрхийг нь золиос болгоод гэдэг ч юм уу одоо ингээ улс төрийн 8 болгоод өгчөж байгаа байхгүй. За тэгэнгუთ одоо яг КПН-ийг яг тэр 222 оны үед гэж байгаа байхгүй. Өөрийнх нь харьяат ахлагч нар тий болон дай тойргийн ухааны 3000 гаруй морь цэрэг гэж байгаа байхгүй. За ийм 3000 гаруй цэргийг дагуулад тий өхөр хонь 70000 гаруйг одоо ингээд тууж аваачаад Вэй улстай худалдаа харилж байсан байгаа байхгүй. Худалдаа харилж байсан.
За тэгвэл яг энэ тухай болохоор энэ гурван улсын ойлгологот те Ухаан Сиамбигийн энэ шашнарт гэж байгаа байхгүй юу. За яг ингээд тэр жилийнхаа хойно гэж 223 онд зүүн хэсгийн Сиамбигийн толгойлогч Сөүли болон Бүдүүгэний 3 аймгийн хэсэг тэмцэлдэж харилцан байлцсан гэж байгаа. За яг энэ үед нь болохоор яасан бэ гэхэлэр хоёр дайснаа хооронд нь байлдуулж агаад КП-ийн дунд нь яах нь гэхэлэр Сөүлийг довтлоод эзлээд очиж байгаа байхгүй. Тэ. Тэгэхээр энийг иймэрхүү улс төрийн мэдрэмжүүд нь айгу сайн байсан юм шиг. За тэгэн гут одоо яг эндээс болвол бас ингээд нөгөө нэг саяны нөгөө нэг томоохон ноёдууд гарч ирэн гэдэг байгаа шүү дээ. Сөүли гэдэг нэр гарч иж байгаа. За үүнээс гадна бас энэ медиа гэдэг бас нэг ноёны тухай гарч иж байгаа байхгүй. Энэ мэтлэнгээр ер нь л нэг томоохон ноёдын бие даахсан орлогууд бол улам цаашаага өргөжинд хилээд яваад байгаа байхгүй. Одоо нэгэсэндээ нэг талдаа одоо хааныг байхгүй болгоод те эргүүлээд задагдсан байсан, бутагдсан байсан овг аймуудыг нэгтгэхэд нэг ингээд туганд оруулж байгаа гэсэндээ нөгөө талдаа болохоор энэ яг хин юм бэ? Тэ удам залгасан хаан биш те одоо хин хүчтэй байгаад хин уруухантай байсан энд төчж болдсон байна гэдгийг нийтэд харуулаа хийчихэж байгаа учраас те нөгөө зөөсдөө боломж хагаал байж байгаа юм байна шүү дээ. Тэгээ тухайн үеийн бас нөгөө нэг баатруудын ч юм уу те овг аймагуудын удирдагч нарын бас авдаг тэр сэтгэл ханамж гэдэг зүйл ондоол байх л та те ялаж дийлж байнгын давж ийж те тэгжиж одоо нөгөө хүссэндээ хүрдэг тийм хол зоригтой байсан баг л та. Яг 2000 оны ихэр гарсан Монгол Улсын түүх гэдэг 5 бот ном байгаа шүү дээ. За тэр бот дээр бол ерөнхийдөө КП-ийг бол цэргийн авиаслаг удирдагч 200 одоо тий 20-д оны үед бол Сиамбыг дахин нэгтгэсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол бас л авч үзэх бас ингэ байж болох үндслэл. Яагаад вэ гэхээр яг энэ цаг хугацаанд бол хааны эрх мэдлэр дамжуулаад бол Сиамбын нур бол сулраал явуулсан тий. Харин гэтэл яг энэ авиаслаг жанж нь КП-ийн бол гарч ирснээр бол Сиамбичуудыг эргүүлж татаж нэгдэж авч байгаа байхгүй. Тэр бүх хил буцаага таншихаагийн үеийн газар нутгийг тэр чигээр нь захирч чадсан гэж байгаа байхгүй. За тэгээд ер нь яг КП-ийг нэг хамгийн олон одоо ингэ хүчрэгдсэн үедээ гэж байгаа байхгүй. 100,000 гаруй ном сум агсан морьтныг захирна гэж байгаа байхгүй. Энэ нь өөрөө тэр таншихаагийн үеийн түүхэн сурулж байгаас тэ тэдний морь хурдан зэвсэг хурц тэ хүннүгээс нэн төвчээртэй тэдний цэрэг нэг бум гэж байгаас. Тэгэхээр яг энэ бараг таншихаагийн баг 90 үед очсон юм шиг ярьж байгаа. За тэгэн гут ерөнхийдөө бол яг бас л эртний хятад сурвалж дээр бичсэн байгаа байхгүй. КП-ийн нэг бол ерөнхийдөө таншихаатай нэлээд сайн зөөрлөдөг. Сая тэр тартуныг модонтой зөөрлж исэн бол одоо юу КП-ийн нэг болохоор таншихаатай зөөрлж байгаа. Гэхдээ таншихаад арай хөрхгүй гэдэг байгаа байхгүй бас. Тиймэрхүү маягаар төрслөсөн. За тэгээ КП-ийн талаар бас л одоо ингээд янз янзын ингээд түүхэн сурвалжууд гарч ирдэг л олон янзаар тэмдэглэсэн байдаг. За тэгээд энэ дээр бол нөгөө дээрэмдэж олзлох бүртээ эд баялагийг тэгш хуваадаг. Өнөө хүртэл хувиа бодож байгаагүй тий. Харьяат одлон түнд үнэнчээр зүтгэдэг бөгөөд бусад аймгийн ахлагч нар ч гэсэн бүгдээрээ хүндгэж харьцдаг гэж. Тэгэхээр энд нэг удирдахч хүний нэг зан чанар харагдаад байгаа. Одоо хоёул ингээ сайн бодоод үзье. Модууны тэр нөгөө захидалтаа хэлж байгаа үгсүүд байдаг. Дээрээс нь тэр Атила хааныг дүгнэж хэлсэн нэг Ромын түүхчийн хэлсэн үг гэдэг шүү дээ. Зүгээр нэг энгийн хүн сайхан хүн байна гэл өөрөө ингээл бусад тэр ноёд моёдууд нь бүгд алт мөнгө идэлж яахад гэл. Тэгэхээр одоо энэ КП-ийн ч гэсэн ингээ хараад ахад бас л нэг энгийн. За үүнтэй адилхан яг л Чингис хаан ч гэсэн чанчин бум бичсэн хэлдэг шүү дээ. Би нэг л адилхан хувц өмсөж яг л адилхан малаа малдаг, малынхаа бүтээгдэхүүнийг хоолондоо иддэг гэл. Тэгэхээр удирдахч хүн хүчтэй байна гэдэг бол нэг талаараа болвол яг л ард түмнийхээ амьдралыг яг ойлгодог, дунд нь орж чаддаг хүнийг л хийж чаддаг юм шиг. Тэгээд баг эрэх тэгш байх гэдэг шүү дээ тий. За КП-ийн. За КП-ийн за ингээд нөгөө хүчирчээд яваад шүү дээ тий. За ингээд 228 онд болохоор В улс руу бол ингээд адуу 8 айлхыг шууд нөгөө хоригдсан. Өмнө нэг ярьлаа шүү дээ тий. Шууд хоригдсан зөрчсөн одоо энэ хүнийг болвол Сиамбын нар бүх нийтээрээ нийлж яадаг гэж байгаа байхгүй. Устган гэж хэлж одоо нөгөө бусдаагаа ингэж тохирч чадж байгаа. За ингээд яг ингээд адуу худалдаалахыг хоригдсан арга хэмжээ авч байсан ч гэсэн тий энэ бол ямар учиртай юм бэ гэхээр В улсыг хүчрхэг болохыг нэгдүгээр хоригдж штэ энэ чинь. Адуутай болоод морц хэрэгтэй болчихно тийм үстэй. За үүнээс гадна яг энд бол КП-ийн тангаргийг гэрээг тий ингээд нийтээрээ дагаж ингэж биелүүлэхийг хатуу шаардж байсан ч боловч Сиамбигийн зүүн аймагуудын нэг тэргүүн гэж байгаа байхгүй. В улсад 1000 адуу худалдсан баг. За дотоос нь нэлээд их ашиг олсон л бах л да. Эн чинь тий. Гэхдээ энэ ашиг одлоо гэд эн чинь буцаагаад Сиамбитал хор олно гэсэн үг шүү дээ. Тэр 1000 адуу хэдэн үнээр авсан байна. Тэр морц зэргүүд нь тий хэрвээ 100000-ыг авсан бол яг 100,000-ыг авсан бол яах вэ гэдэг асуудал яригдэн шүү дээ тий. Тийм шүү дээ. Тийм тэгэхээр энэ бол КП-ийн нь бол яасан бэ гэхлээр ер нь бол яг энэ хүнийг бол тий
одоо нэг гээд бүгдээрээ Сиамбиг нэгдэж гэж байгаа шүү дээ. Нэгдэж байгаад ингэж таслан зогсоосон байгаа байхгүй. Товтлож одоо ингэж эзэлж авсан гэсэн. За эзэлж авснаар одоо саяны тэр аймгийнх нь буцаагаал Кебинийг захиргаанд орчиж байгаа байхгүй. За тэгээ гурван улсын ойлгох гээд за энд бол нэг Сиамбигийн одоо яг тэр хэсэгдэж байгаа байхгүй. Сиамбигийн толгойлогч Кебин нь ахаад бүдүүлгүүдийг захиран хүннүгийн хуучин нутгийг бүтнээр нийцэлсэн гэж байгаа. Хүннүгийн тий. Тэгээ Юнжүн уюунаас зүүн тийшээгээ Лёг гол хүртэл бүгдээрээ Сиамбигийн нутаг болов гэж байгаа. Тий. За тэгвэл энэ нутаг болов гэдэг нь болохоор гол утга санаа нь болохоор хуучин Таншихуагийн үеийн газар нутгийг баг тэр чигээр нийцэлж авсан гэдэг санааг л хэлээд байгаа. За тэгээд хид хідэн удаа хилд халдаж тий хид хідэн одоо мужийг бас суйруулсан гэж байгаа. За тэгэл яг л энэ нөгөө хүчтэй нь хол явж хүчхүүн одоо ингэж зогсдог. Яг л энэ юмны үед бол Кебин нь бол тодорч гарч ирсэн. За Сиамбичууд нэгдсэн, хүчрхэг болж байна те. За энэ хүчрхэг болж байгаа үйл явдал нь Вэй улсууд бол аюултай гэж үзсэн учраас Вэй улсынх нь Сиамбигийн язгууртнууд те хооронд одоо нэг яаж эвдрэлцүүлэх вэ? Хооронд нь яаж яс хаях вэ? Хүчийг нь яаж сулруулах вэ те? Гэх мэтлэнгээр одоо ингээд яман зүрийн арга хэрэгжилж эхэлсэн байгаа. За яг ингэж хэрэглэх тусам нь нөгөө гайхах тусамчин гангарна гэдэг шиг Кебин нь улам л хүчрэх болоодсан байгаа байхгүй. Тэгвэл бас анхны дээр нэг үйлдэл-мүлдлээс нэг төсөөлөж ирсэн хүн биш вэ те? Тий арай. За нэвтрүүлгийн маань ивент тгчээр манай энэ хүннүгийн түүх, Сиамбигийн түүх нэвтрүүлгүүдийн маань ерөнхийдөө баг жил гарan тасралтгүй ивент гэж энэ дөө те. MMS компани хамт олон маань ажиллаж байгаа. Орой нь маш гоё ногоон ирээдүйг хөгжүүлье гэж байгаа те. Хамтдаа хөгжөөл гэж байгаа. Тэгээд бид бүхэн яриа л байгаа. Одоо энэ буян тухайн тойрог гэж бид нэг хэлдэг байсан. Чинь тойрог байж байгаа одоо шууд 4 замын уулзралцсан байлээ шүү дээ. Тэндээс чигээрээ Төв аймаг руугаа явдаг зам руугаа яваад замынхаа зүүн гар талдаа одоо нэг юм MMS билд ингээ барилга байгаа юм. Тэр барилгыг бол би яг өөрөө очиж нүдээр үзэхэд бол одоо маш том гоё хашаатай. Хашаан дотроо одоо нэг зам талбай зохион байгуулдаг шүү дээ. Тэд нар маш гоё эзэгцтэй. Тэгээд нийт одоо хашааныхаа талбайныхаа одоо нэг 20 өдөөж 30 өдөөж байгууламж нь байдаг. Бусдаа тэр хоошууд одоо ингээл ногоон байгууламж, явган хүний хэсэг те зам талбай, машин дэрэг зорчих хэсэг мэсгээ бүгд ийм яг гоё зохион байгуулалттай. Гол нь тэр MMS билдинг гэдэг барилга нь 100% эрчим хүч нь болохоор одоо улсын тог гэдэг юм уу тийм цахилгаан ямар ч хамаа байхгүй. Яг өөрөөсөө нарны эрчим хүч, зэгээгдэх эрчим хүчээр ингэж одоо тэр барилга цахилгааныг хангадаг. Гол нь хангачаад бүр илүү гардаг. Илүү гарсныгаа одоо Монгол улстай зардаг тийм байгаа. Тэгээ энийг яаж хийсэн гэхээр энэ MMS компани хамт олон маань энэ байгаль дээлтэй тогтвортой хөгжлийг дэмжин шахагдчихгүй эрчим хүчний их үүсэр болох нарны цахилгаан эрчим хүчний одоо яг ийм шийдлэр шийдсэн байгаа. Тэгээ өөрөөсөө яг энэ эрчим хүчнийхаа одоо өргөн сонголттой цогц шийдлийг нь одоо харилцагч нартаа санал болгож байгаа. Тэр газар ч өөрөө агуулгатай, офстой, тэгэл одоо нэг үйлчилгээний гэдэг ч юм уу те нэг тийм хэсэг ийм цахилгааны хийвтэй шүү дээ. Тэдрийг бүгднгийн яг ийм мэтлээ шийдчихсэн. Тэгээ энэ нь ямар юм байдаг гэхэлэр нарны эрчим хүчний зах зээл дэлхийд тэргүүлж байгаа энэ Jinka Solar болон Solax Power гэдэг ийм хоёр төрлийн бүтээгдэхүүн байгаа юм байна л да. Эдгээр үйлдвэрлэгчдийг Монгол орны ур амьсгал тохирсон шилдэг технологи бүхий бүтээгдэхүүнээр дамжуулаад тэгээ одоо бид нар малчин өрхөд маань ашиглаж болж байна тийм үү. Газар тариалан ашиглаж болж байна. Амны орон сууц, үйлдвэр үйлчлэг зэрэг бүхий л салбарт тэгээ гол нь 30 гаруй жилийн баталгаат хугацаатай нарны эрчим хүчний шийдлийг санал болгож ногоон ирээдүйд хамтдаа урагшлая, хамтдаа хөгжиё гэдэг саналыг та бүхэндээ хүргэж байгаамаа. За тэгээ холбогдох утас нь 7711 1999 7711 1999 гэсэн дугаараар та бүхэн маань холбогдорой. Ногоон ирээдүйг хөгжүүлээ. MMS компани хамт олондоо баярлалаа. За, Кебиний хүчирхэгжилт. Тийм байна. За, энэ бол ерөнхийдөө бол Сиамбиг бараг л Таншихуагийн 90 үе рүү те бараг л хүч авчруулсан байгаа байхгүй. Гэтэл нөхцөл байдал ягаад Сиамбигийн задрал гэдэг сэдвтэй болоо явчихваа гэх те. Сонсогч нар гайхаж байгаа. За гэтэл энд юу болсон бэ гэхлээр нөгөө Вэй улс бол Кебиний нэг яах вэ гэдэг дээр толгой өвдөж эхэлсэн байгаа. За ингэж байжсэн чинь яг тэнд бол нэг Бинжоо гэдэг мужийн захирагч байгаа байхгүй. За энэ хүннийг санаа гаргаж ирсэн. За тэр санаа нь болохоор юу вэ гэхлээр ер нь бол мэрэгжлийн алуурчин хөслөөд тэгээд Кебиний нэг хороолгоё гэсэн байгаа байхгүй. За тэгээд яг бол Вэй улс бол яг мэрэгжлийн алуурчин те иймэрхүү хүмүүс явуулаад Кебиний нэг устгах чадсан байгаа байхгүй.
За ингээд хэн хүн яг зангидж ингэж бүх юмыг босгож ирж байгаа ш. Тэгэхээр тэр хүнийг л байхгүй болох гэдэг шүү дээ. Тийм. Тэгэхээр ер нь бол улс орныг одоо ингэ удирдах явна гэдэг бол нэг онцгой чухал хүн байхад бол тий бараг болоод явчихж байгаа шүү дээ. Тий. Ингээл яг энэ бол хаан цэцгэлийн тухай ярьж байгаа шүү. Би ямар нэгэн юм төрийн тогтолцооны тухай яриаггүй тий. За тэгээд энэ дээр бол яасан бэ гэхэлэр КПН бол яг ингээд нас орж байгаа шүү дээ тий. За энэ бол одоо яг нөгөө нэг дөнгөж нэгдэд байж байгаа тий. Дөнгөж нэгдээд дахиад нэг айтаахан болоод байж исэн Сиамбын үеийн улс төрийн одоо үйл явц бол үнцээр өөрчлөөд бүр яг задрал, ботрал гэдэг зүйл бол бүр ингээд амар их яваад эхэлж байгаа байхгүй. За тэгээд тэрэн дээр бол ингэсэн байна л да нөө сүүлийгээд сая нэг гарч ирсэн тий. Мизиа гээл Цюзи гээл энэ одоо ингээд бадаантаа ингээд Сиамбын овг аймагуудын ахлагч нар байгаа байхгүй. За эднэр бол UC, UPN, UN гэдэг ингээд тойргийн гадаа хил хязгаарын гадаа нэг үе ингээд амар амгалан байсан байгаа байхгүй. Тэгэхээр тэрний угсааных нь бол ингээд те юу гэсэн үг вэ гэхээр КПН-ийн хичнээн Сиамбыг нэгтгэсэн шүү дээ те. Нэгтгэж чадсан ч гэсэн КПН-ийн захиргаанд ороогүй баг тал хувь байсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүгд нийлсэн бол яг бүр хичнээн том хүчрхэг Сиамбыг өрн те гэдэг зүйл байх байсан юм бэ гэдэг зүйлийг ярьж байгаа. За ингээд КПН бол яг 235 онд нас барсан те таалал төгссөн. За ингээд таалал төгссөнөөр бол ер нь Сиамбигийн түүхийг болохоор хэд хэдэн янзаар түүхэн үечлийг хувааж авч үздэг л дээ. За тэгэн гут Сиамбыг мөхсөн гэдэг ч юм уу те энэ цаг хугацааг 235 он гэж үздэг байхгүй. За энэ 235 он гэж үздгийг болохоор яг өнөө цагийн судлаач Батцүрэнга те доктор Батцүрэн. За энэ хүн бол за энэ бол жаахан авч үзүүштэй зүйл байна. Яагаад вэ гэхэлэр хамгийн анхын саналыг дэвшүүлсэн хүн бол 1960 онд Гөмлёго те одоо Хүннүү гэдэг номон дээрээ бол Сиамбыг бол те 235 онд мөхсөн гэж үздсэн байдаг. За энэ үздсэн гол шалтгаан нь болохоор КПН-ийг нас барсны дараа те шууд Сиамбын нар задраад ингээд те байхгүй болцсон гэж хэлээд идгээ. Гэтэл энэ бол бас яг тийм юм биш юм аа. За тэгэхээр яагаад вэ гэхэлэр хичнээн КПН нас барсан ч гэсэн Сиамбын нар те дахин гэж нэг хэсэгтээ ингээ байж исэн үйл явцыг хэлээд байгаа. Тэгэхээр энэ бол ер нь бол Гөмлё бол ишлэгтэй болвол зүгээр л одоо нөгөө нэг КПН нас барлаа тэгүн гутал ерөөсөө нөгөө Сиамби ухаан муюун тообо те гих мэтлэнгээр одоо ингээд хуваагдаад явцсан нэг энэ зүйлийг яриад идэг. Энийг бол бас нэг давхар харах ёстой гэдэг зүйлийг хэлээд байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр ер нь бол КПН яг нэг нас орж ин гэж бодъё л тэр нас орж байхаа. Гэхдээ энэ бол тэр задралыг шууд илүү хурдан явуулах зүйл бас биш гэж үздэг байгаа байхгүй. Одоо тэгээд ганц хүн ч гэсэнтэй ард талд нь нэг юм одоо төрийг барьж байгаа хүмүүсийн нэг юм бүрэлдэхүүн бүтэц юм байх нь шүү дээ тий. Тэр бүтэц бол тийм амархан бас шууд өнөөдөр өнгөрөн гутал маргаас тадраа явчих гол байх л та. Яг үнэ. Тэрнээс бүр нэг онд дууссан гэж хэлж байгаа юм шүү дээ тий. Өнгөрөн гутал дууссан гэдэг. Тэрнээс гадна энэ ч нэг ийм үйл явдал байгаа байхгүй. Сиамби одоо нэг КПН-ийг алдагдсан гэж байгаа шүү дээ. КПН-ийг алдагснаас хойшоо ер нь Сиамбын нарт холбогдох энэ үйл явдал эртний хятад түүхэн сурвалжуудад тэмдэглэгдэж үлдээгүй байхгүй. За тэгвэл тэмдэглэгдэж үлдээгүй гэдэг нь болохоор шууд ингээд задраад яваад өгцөн гэдэг зүйлийг л яриад байгаа юм л та. Гэтэл би сая нэг нэвтрүүлгийн дундаар хэллээ шүү дээ. Аливаа нэг улс орн задарж байна гэдэг болвол энэ бол Сиамби мөхөөд байгаа юм биш ээ. Яг түүхэн үечлэлээр бол заавал нөгөө үйлчлэл цаг хугацаа гэж байх хэвээр. Тэр цаг хугацаанд л одоо нэг хүннүүдээр нийтийн тооллын 209-өөс 93 он, тэр нийтийн тооллын 93 он гэж байдаг. Тэгэд Сиамби дээр болохоор одоо Таншихойгийн нэгтгсэн 156-аас те 235 он гэж байгаад байна. Гэтэл яг энэ цаг хугацааг бол тэ дотроо бас яг яаж хувааж болох вэ гэж бодоод үзэх юм бол зөвхөн Сиамбигийн түүхийг шүү зэ. Сиамбигийн түүхийг би яг энэ Монгол Улсын их сургуулийн нэг Сиамби гэсэн номноос ишилж ярьж байгаа шүү за. За тэгэхээр энэ нэгдсэн улс байгуулагдахаас өмнөх үе гэж байгаа байхгүй. За энэ юу вэ гэхээр нэгдсэн улс байгуулагдахаас өмнөх үе гэдэг нь болохоор нөгөөх модон шанийг үеийн Дунхан аймаг, Ухаан аймаг те Сиамби нар энэ үйл явцуудыг явсараагаад нөгөө Сиамби нар хүннүүрүү довтолсон, хүннүүг мөхөөсөн гэсэн тэр 93 он тэрнээсээ цаашаага нөгөө нэг аймгийн цонхлогч нар нь гэж удирдах те хурлаар одоо хаашаа дайрах уу ингэхүү гэдгээ шийддэг байсан. Энэ цаг хугацаа буюу 156 он хүртэлх байхгүй. За тэгэн гутаа 2 дугаар болохоор Сиамбигийн нэгдсэн улсын үе байхгүй. За энэ болохоор 156-аас 235-аас 235 он байгаа байхгүй. За 3 дугаарт болохоор Сиамбигийн задралын үе гэж. За Сиамбигийн задралын үе гэдэг нь болохоор саяны тэр 235 оноос хойшоогоо 304 он хүртэл байхгүй. Энэ хугацаад явж байгаа 70 жил явж тий.
За дараа нь болохоор 4 ч гэсэн тий 4 доллароос умард хятадах Сиамбигийн олон улсын үе гэж байгаа байхгүй. За энэ чинь нөгөө нэг Муюнч улс байгуулж байгаа тий Тобовинч улс байгуулж байгаа, Тугуухунч улс байгуулж байгаа тий. Гэх мэтлэнгээр яг ингээ Сиамбигийн маш олон угсаатан тий одоо ингээ салбарлсан бараг л болгоно л улс байгуулсан байгаа байхгүй. Тэгэхээр энийг яг нөгөө Сиамбигийн мөхөл гэж бити ойлгочоороо гэдгийг бас давхар хэлээд байгаа. За тэгээд дараа нь болохоор 5 дугаарт болохоор Сиамбигийн угсааны 3 улсын үе гэж байгаа. Умард Бэй улс, Жужаан улс, Дугуйхан улс. Тэгэхээр энэ юу гэж хэлээд байна гэхээр Сиамби улс бол мөхсөн юм шээ. Сиамбигийн дараа ахаад нөгөө нэг төр тусууд явж байгаа тэр дундаасаа яг Монголын түүхэнд одоо нэлээд тодорхой битсэн нь болохоор Жужаан улс гэж гарч ирдэг тий. 330 оны үед одоо ингээ Монголиу гэж гарч ирдэг. Яг 402 оны үед ингээ байгуулагдсан гэл хоёр янзаар яриад байдаг. За энэ бол Жужаан улс бол 555 он хүртэл тий явсан байгаа байхгүй юу. За тэгэхээр энэ бүх зүйл бол нөгөө угсаа гарлын хувьч гэсэн хамааралтай энэ бүх зүйл хамтлан яваад байгаа юм. Тэгээ энийг бас нэг давхар зөв ойлгоорой гэдгийг хэлээ тий. За тэгэхээр одоо хоёулаа бас нэг энэ дээр нэг заавал ийм юм ярих хэрэгтэй юм л да. Сиамби улсын хамгийн хүчрхэг байсан үе бол мэдээж Таншихогийн үе тий. За Таншихогийн үед бол мэдээж хамгийн хүчрхэг байж байгаа. Түүний дараа бол задрал гэдэг юм эхэлсэн байна. Задрал ботрол гэдэг юм эхэлсэн байна. Гэвч 220 оноос хойшоо Кепинен гэдэг одоо цэргийн авиаслагч ханжин гарч ирээд тий Сиамбиг дахин нэгтгэсэн. За ингээд дахин нэгтгэхэд 233 235 оны үе хүртэл те ер нь бол Сиамбиг бол нэгтгэж чадсан байгаа байхгүй. За ингээд 235 онд Кепинен нэг насарснаас хойш ер нь бол дахин хүчтэй хаан гарч ирээг байгаа. Тэ хаан гарч ирээг. А гэхдээ Сиамби бол айжамда хид хідэн бие даасан улс болж задарч байгаа байхгүй. За Сиамбигийн нэгдсэн улсын задралыг байна шүү дээ тий. Энэ өрнөдийн судлаачид бол нүүдэлтийн эзэнт гүрэн удаан оршид тогтнодгүй амархан задарч буцаад Овг аймгийн нийгэмдээ шилждэг гэж жишээ болгож өгүүлдэг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр улс байснаа буцаад Овг аймаг болоод задраад ингээд байгаа байхгүй. Гэтэл яг одоогийн түүхийн югаар бол ингээд шинжлэх ухаанаар бол тий эн чинь үгүй. Задарсан мөхсөн хамаа байхгүй. Эн чинь бүр илүү гоё тэлгэрээд илүү том болоод тий илүү олон болоод байна. Тэрний л ингээд үйл явц явж байгаа гэдгийг л бас давхар хэлээд байгаа байхгүй. Өөр л дөө угаасаа яаж ч утсан дэр баруунаас те шал ондоо байхгүй. Ондоо амьдралын хэм маягийг ондоо гэдэг утгаар хэлж байгаа юм те. За ингээд өнөөдрийн хоёулангийн дугаар те Сиамбиг өрний задрал дээрээс нь нөгөө Муюн Тугуухун те гэх мэтийн олон улс улд задарж байгаа энэ үйл явдлыг ярьж байгаа. Дуслаа. За баярлалаа. За одоо бид өхөн одоо 6 сарын 20 хэдэн хүртэл гэж нэг одоо дахиад нэг 2 дугаар байгаа тийм 23 хүртэл ярих юм байна. Тэгэхээр хоёул яг 2 дугаартаа л багтаад Сиамбигаа дуусгах нь. Ер нь бол яг Сиамби яг үндсэн улс нь бол ингээд саяны 3 дугаарт бол гараад дуусчлаа шүү дээ тийм. За хэдэн дугаарууд байгаа. Тэрний ард дээрээс буюу эх жилийн уран бүтээлийн жилээс маш гоё сюрпризтэйгээр бас эхлэж байгаа. За ингээд нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаарын ивент дэгчээр Монголын ажлын байрны үндэсний платформ Зангиамны хамт олон маань оролцлоо. Мөн ногоон ирээдүйг хөгжүүлэх юуратай MMS компани бид бүхнийг ивенттэй ажиллаа. За нэвтрүүлгээ та бүхэндээ NTV телевизээр болон Одомөндөр радио 83.3 107 гэсэн хослогоор хүргэлээ. За тэгээд энэ нэвтрүүлгийг бид бүхэнд бэлтгэн өргөдөг Америк сургуулийн түүхийн багш Мартхан танд баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Одмөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Та нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр буюу 1000 нэвтрүүлгийг 100 мянган төгрөгөөр үнэлээд биднийг дэмжээрэй. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмөндөр нэр дээрх Худалдаажлын банкны данс байгаа 4191 Тэг 4518. Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Одмөндөр сувгийн алтан гишүүн болох юм аа. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.